Явах замаа алдаад туурчхүүл үнэхээр сандарна. Яг хаана байгаагаа мэдэхгүй. Харанхуйч болж байдаг. Эргэн тойрны бүх зүйл танил бус. Тусламж гуйчих хүнч таарахгүй. Ийм нөхцөл байдалтай тулгарвал би яаж гэртээ харих уу гэж бодогдно. Бид зам болох Бурханыг алдаж, Бурханы хүслээс хазайж, буруу замаар туурч тэнүүчлэх юм бол бид мөнхийн Тэнгэрийн их нутагтаа буцаж очих боломжгүй болно. Эцсийн эцэст бид замаа алдахад хүрнэ. Ариун эцгийн үед Йехова Бурхан бидний сүнсийг удирдан чиглүүлэх зам байсан. Ариун хүүгийн үед Есүс Христ бидний сүнсийг хөдлөх зам байсан. Энэ сүүлчийн ариун сүнсний үед сүнс болон сүд бусгүй. Биднийг мөнхийн Тэнгэрийн хаанчлалын замаар хөдлөх замны үүрэг гүйцэтгэж байна, тийм үү? Энэ замыг зөв олж чадах юм бол бид Тэнгэрийн хаанчлалд буцаж очиж чадна.